За сайн байцгаана уу? Би Оргил байна. Бүгдээрээ OctoLearn-ийн Анхан Шатны Англи Хэлний 2 дугаар хичээл тавтай морил. Тэгэхээр чухал гэж хэлцгээе. Important. Дуудлагын дээр нь ажиллацгаая. Ant. Дагаад хэлээрэй. Ant. Tant. Tant. Important. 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 За энэ бол маш чухал гэж хэлье. It is very important. It is very important. It's very important. Биш гэж үгүйсгэцгээе. Not. Not. Энэ надад чухал биш гэж хэлцгээе. Үгийн дараалал нь энэ бол биш, чухал надад. It is not important for me. It is not important for me. Тэгэхээр энэ is гэдэг үг маань өөрөөр хэлбэл байх гэдэг үгийн хувиргал маань it гэдэгтэй нийлээд it's болдог тийм ээ. Тэрийг бид нар сурсан. It's not important for me. Гэхдээ бас нэг өөр давчлал байгаа. Тэр нь it гэдэгтэй нийлэх биш, not гэдэгтэйгээ is not гэдэг маань нийлээд бас isn't бас болж болно. Тэгэхээр it isn't important for me. Бол ерөөсөө утгын хувьд бол бүгдээр адилхан. Гэхдээ алинтай нийлж давчлах нь бас заримдаа өөрчлөгддөг байж болно. It isn't important for me. It isn't. Эсвэл it's not. За энэ амархан биш гэж хэлцгээе. Үгийн дараалал нь энэ бол биш, амархан. It's not easy. It's not easy. It is not easy. Сайных шиг өөрөөр хэлж болно. Өөрөөр хэлбэл is гэдэг нь it гэдэгтэй нийлэхгүй, not гэдэгтэйгээ бас нийлээд it isn't easy. It isn't easy гэж хэлж болно. Тэгэхээр ялгаа нь юу гэхээр ерөнхийдөө аль үгэн дээрээ өргөлт авч байгаа нь л ялгаатай. It is not easy гэхээр not гэдэг үгийг илүү тод хэлж байна гэсэн үг. It isn't easy гэвэл is гэдэг үгийг илүү тод хэлж байна гэсэн үг. За really гэж үнэхээр гэсэн утгатай. Really. Real гэдэг маань бодтой жинхэнэ гэдэг үг тийм ээ. Тэгээд really гэхээр бодтоор жинхнэр үнэхээр гэсэн утгатай. Үнэхээр чухал гэж хэлцгээе. Really important. Really important. Энэ бол үнэхээр чухал гэж хэлье. It is really important. It is really important. Эсвэл it's really important. It's really important. За энд байх гэдгийг бүгдээрээ хэлцгээе. Байх энд. To be here. To be here. Энд байх үнэхээр чухал гэж хэлцгээе. Үгийн дараалал нь энэ бол үнэхээр чухал байх энд. It is really important to be here. It is really important to be here. За чамд гэж хэлцгээе. For you. For you. Энд байх чамд чухал гэж хэлцгээе. Үгийн дараалал нь энэ бол чухал чамд байх энд. It is important for you to be here. It is important for you to be here.
Үнэхээр амархан гэж хэлцгээе. Really easy. Really easy. To speak гэвэл ярих. Тэр өмнө бид нар сурсан хээ үсгээр төгсдөг X тухайлах хувилбар нь англиар to гэж эхлээд араас нь үйл үгээ хэлдэг. Тэр ярих гэвэл to speak. Тэр ярих бол үнэхээр амархан гэж хэлцгээе. Үгийн дараалал нь энэ бол үнэхээр амархан ярих. It's really easy to speak. It is really easy to speak. Англи хэл гэж хэлцгээе. English. English. Англиар ярих гэж хэлцгээе. Үгийн дараалал нь ярих англи хэл. To speak English. To speak English. Англиар ярих бол үнэхээр амархан гэж хэлээ. Үгийн дараалал нь энэ бол үнэхээр амархан ярих англи хэл. It is really easy to speak English. It is really easy to speak English. Тэгэхээр бид нар өмнө 1-р хичээл дээр сурсан тийм ээ. Англи хэлэнд заавал эзэн бие эсвэл өгүүлэгдэхүүн хэрэг болдог. Өгүүлбэрийг бүтээхийн тулд. Тэгэхээр энэ it гэдэг үгийг дахин ашиглана гэдэг нь одоо харагдаж байна тийм үү? Монгол хэлэнд бол энэ бол гэж хэлэх шаардлагагүй. Харин англи хэлэнд бол хэлдэг. Тэгэхээр энэ бол тийм, энэ бол ийм гэж айгүйх ярина. Англиар ярих үнэхээр чухал гэж хэлцгээе. Үгийн дараалал нь энэ бол үнэхээр чухал ярих англи хэл. Тэгэхээр одоохондоо энэ английн махчилсан орчуулгад орох хинт нь сонин сонсогдож магадгүй ч олон дахин энэ дарааллаар ярих тусам англиар бүгдээрээ сэтгэдэг болно гэсэн үг. It is really important to speak English. It is really important to speak English. За би гэж хэлцгээе. I. Би ярьдаг гэж хэлье. Тэр би яр гэж хэлнэ. I speak. Тэр түрүүний to speak гэдгийнхэн to гэдэг хэсгийг аваад дан яр гэдэг хэсэг нь үлдэнэ. Тэгэхээр би яр гэх юм бол ерөнхийдөө би ярьдаг болно. Тэгэхээр ямар ч үйл үгийг энэ дангаараа байгаа хөлбрийг нь ямар нэгэн төлөөний үгний араас залгах юм бол ерөнхий ярьдаг, иддэг, уудаг, сонсдог гэх мэт. Монголын дэг гэдэг төгсгөлтэй адилхан гэсэн үг. За би англиар ярьдаг гэж хэлцгээе. Үгийн дараалал нь би ярьдаг англи хэл. I speak English. I speak English. Тэр мэдээж энэ бол англи хэлний үгийн бүтэц бас харагдаж байна. Өгүүлэгдэхүүн, өгүүлэхүүн буюу өгүүлэг, араас нь тусагдах. Монгол хэлэнд бол өгүүлэг нь сүүлд нь ордог. Чи эсвэл та гэж хэлцгээе. You. Тэр you гэдэг үг маань чи, та эсвэл бүр олон тоон дээр та нар гэдэг аль ч утгыг агуулж мэднэ. Харин чам эсвэл тань гэвэл яаж хэлэх вүлээ? You гэдгийг араас нь хэлнэ. За жишээ нь хамтрахын тийн ялгал буюу тай гэдэг нөхцөл нь англи хэлэнд with гэж preposition үг болж өмнө нь орж байна. Тэгэхээр жишээ нь чамтай эсвэл тантай гэж хэлцгээе.
With you. With you. Тантай ярих гэж хэлье. Үгийн дараал нь ярих тантай. To speak with you. To speak with you. Чамтай ярих гэж хэлье. Үгийн дараал нь ярих чамтай. Тэгэхээр мэдээж яг адилхан to speak with you. Энэ бол нэг бодлын trick question буюу таныг шалгах асуулт байлаа. Яг тэгвэл you гэдэг маань өөрчлөгдөхгүй гэдгийг бид нар өмнө хэлсэн. За, над гэж яаж хэлдэг вүлээ? Me. Me. Надтай гэж хэлье. With me. With me. Тэгэхээр энэ W хэсэг маань өмнөд бид нарт дурдсан уруул шүд хоорондоо хүрэхгүйгээр U хэсэг шиг үе гэж дуудана. Тэгээд TH маань хэл дээд шүдэнд хүрээд F гэж дуудана. Тэгэхээр with me. With me. Надтай ярих гэж хэлцгээе. Үгийн дараал нь ярих надтай. To speak with me. To speak with me. Би чамтай ярьдаг гэж хэлье. Би яр чамтай буюу би ярьдаг чамтай. I speak with you. I speak with you. I speak with you. To know гэвэл мэдэх. To know. Тэгэхээр энэ үг маань K үсгээр эхэлж байгаа ч гэсэн K үсэг нь ерөөсөө сонсогдохгүй, дуудагдахгүй. No. Тэгээд now биш. O үсгээр дуудана. No. Гэхдээ энэ яагаад K үсэг байгаа вэ гэхээр герман хэлнээс гаралтай хэл учраас англи хэл маань герман хэлэнд kennen гэдэг нь одоо мэдэх, таних гэсэн утгатай байдаг. Тэгэхээр анх герман хэлнээс үүдэлтэй учраас K үсгээ авч үлдсэн. Гэхдээ одоо англи хэлэнд дуудагддаггүй. To know. За, би мэднэ гэж хэлцгээе. Эсвэл би мэддэг. I know. I know. За, би энийг мэднэ гэж хэлье. Үгийн дараал нь би мэддэг энэ. I know it. I know it. Харин яг энийг мэднэ гэд хуруугаараа заагаад хэлж байгаа бол I know this гэж бас хэлж болно. Ерөнхийдөө бол I know it. Чи англи хэл мэднэ гэж хэлцгээе. Үгийн дараал нь чи мэддэг англи хэл. You know English. You know English. Okay, that is the end of lesson number 2. Thank you for learning with OctoLearn. See you next lesson.